Одоо оролцож Мөнхбаатар Арслан одоо медаль хоёронд анх шалгарч байсан. За, хав толгой бариад авлаа. Баасан дөрж Санжаадамб Төвшинбаяр хоёроо золгоод авсан. За, энэ золгосон барилнаас шахаа зайлаад наалт дэрнлээ одоо. За, тэрийн ч Төвшинбаяр цамж байгаа. За, 20 бариад авлаа. За, инхээр бол бас хүч гаргаж хад нэлээд төвөгтэй татхад баруун гараараа нэлээд дараад автсан байна. За, ингээ илэг өсчих юм бол бас барилдаа нэлээд 20. За, тийм учраас шаханда шахаад хойдлоос нь хавирч мэдх юм да. Шахлаа. За, эндээс л төрөх төрөхгүй яа. Төвшинбаяр харцаа тодорхой барьцгүй байна. За, наалаа. Яа. За. Аранга аймгийн Гашаас сумын хэрэг Монгол улсын зан Санжаадамб улсын гарцгаа Төвшинбаяраар тав давлаа. За, Төвшинбаяр гарцын үнэхээр сайн бариллаа. Өмнөх барилдаануудаар сайхан барилдсан. За, дэлхийн аварга шавал тэмцээнээс медаль авахыг л одоо Төвшинбаяр гарцгаа өсөн өрөө жудо өхийн дэлхийн аварга шавал тэмцээн Оросын холбооны улсад удахгүй болно.